YouTube-ийн тухай сонирхолтой баримтууд. Одоогоос 20 жилийн тэртээ YouTube-ийн анхны бичлэг орсон байдаг. Тэрхүү бичлэгийг Америкийн инженер залуу амьтны хүрээлэнд байх богино бичлэгийг анх тавьсан байдаг ба 2005 оны 4 сарын 24-нд хийсэн байдаг. Alright, so here we are in front of the elephants. YouTube дэх хамгийн анхны 1 тэрбум үзэлтийг авсан бичлэг. Энэ бол PSY-ийн Gangnam Style гэх дуу байдаг ба 2012 оны 12 сарын 21-нд 1 тэрбум үзэлт хүрсэн байдаг. 오빤 강남스타일. YouTube-ийн хамгийн урт бичлэг. Одоогийн байдлаар YouTube дэх хамгийн урт бичлэг бол 223 цаг 36 минут 40 секунд бөгөөд энэхүү бичлэгийг үзэхийн тулд 9 өдөр шаардлагатай юм. Тэгвэл YouTube-ийн хамгийн богино бичлэг. YouTube-ийн түүхэнд хамгийн богино бичлэг бол тэг 100 тэрбумны 1 секунд бөгөөд энэ рекордыг эвдэх бараг л боломжгүй зүйл юм. Тийм ээ. YouTube дэх хамгийн олон dislike авсан бичлэг. Энэхүү бичлэг бол Justin Bieber-ийн Baby гэх дуу байдаг нь маш сонирхолтой. Энэ дуу нь 12.4 сая dislike авсан байдаг. Thought you'd always be mine, mine. Ингээд манай бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Хэрвээ танд манай бичлэг таалагдсан бол манай YouTube суваг subscribe дарж намайг дэмжээрэй. See you in my next video.